Арамын төргө үзэгчтэй МС-ийн улс мэдээллийн хөтөлбөрийн даваа гаргийн дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. Мэдээллийн давтамжинд анхаарлаанд болно. Цагдаагийн байгууллагаас сар шин 2022 нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Орон өдрүүдэд ихэнх нутгаар хүйтнээс чангарн коронавирус халдварын 178 тохиолдол шинээр бүртгэгдлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаанд болно. Эхний мэдээ. Сар шинийн баяр амралтын өдрүүдийг өгтөж гэмт хэрэг зөрчлөөс урдчлэн сэргийлэх таслан зогсоох ажил арга хэмжээг эрчимжүүлэн холбогдох хууль тогтоомжийг сурталчилан таниулж иргэдийн эрхцөө боловсролыг дээшлүүлэх зорилгоор сар шин нэг цаг хэмжээг 2022 оны 1-р сарын 21-ний өдрөөс 2-р сарын 6-ны өдрийг хүртэлх хугацаанд улсын хэмжээнд зохион байгуулж байна. Аймгийн цагдаагийн газраас энэ өдрүүдэд ихэвчлэн үйлдэгддэг хулгайлах төрлийн гэмт хэрэгүүдээс урдчлэн сэргийлэхийг анхааруллаа. Сарчны баяр үеэр ихэвчлэн хулгайлах төрлийн гэмт хэрэг үйлдэгддэг тул аж ахуй нэгж байгууллага иргэд та бүхэн гэр орон байраа эзэнгүй орхихгүй байх, сонор сэрэмжтэй байхыг цагдаагийн байгууллагаас анхааруулж байна. Үүнээс гадна гэмт хэрэг зөрчлөөс үрдэжлэн сэргийлэх тухай хуульд зааснаар гэмт хэрэг зөрчил үйлдэхээр бэлтгэж байгаа болон үйлдсэн тухай мэдээллийг гэмт хэрэг зөрчлөлийг хянан шалгах эрх хүхий байгууллага иргэдээс төлбөртөө авч болно гэсэн заалт байдаг учраас иргэд гэмт хэрэг үйлдэхээр бэлтгэж байгаа гэмт хэрэг үйлдсэн талаарх мэдээллийг цагдаагийн байгууллагад мэдэгдэж хамтарч ажиллахыг уриаллаа. За Монголын уламжлалт сар шинийн баярыг өгтөж гэмт хэрэг зөрчлөөс үржилэн сэргийлэх чиглэлээр одоо цагдаагийн байгууллагаас 2022 оны 1-р сарын 21-ний өдрөөс 2-р сарын 6-ны өдрийн хүртэлх хугацаанд улсын хэмжээнд сар шин нэг цаг хэмжээг зохион байгуулж байна. За тус арга хэмжээний хүрээнд Ус аймгийн цагдаагийн газраас сар шинийн баярын үеэр ихэвчлэн үйлдэгддэг одоо улгаалах гэмт хэрэгээс үржилэн сэргийлэх чиглэлээр аж ахуй нэгж байгуулах иргэдэд одоо мэдэгдэл зөвлөмж хүргүүлнэ. Замын нэгдсэн хяналт шалгалтыг одоо зохион байгуулна. Ажиллаж байна. Замын гэмт хэрэг зөрчлөөс үржилэн сэргийлэх хуулийн 35-р зүйлд, за 35-1-д гэмт хэрэг зөрчлөөр бэлтгэж байгаа болон үйлдсэн тухай мэдээллийг гэмт хэрэг зөрчлийг хин шалгах эрх хүхий байгууллага иргэдээс төлбөртөө авч болно гэж заасан байдаа. За иймд иргэд та бүхэн гэмт хэрэг үйлдэхээр бэлтгэж байгаа одоо гэмт хэрэг үйлдсэн талаарх мэдээллийг одоо Ус аймгийн цагдаагийн газрын 745-100 болон одоо холбогдох албан тушаалтанд ирж одоо мэдгэтэн өө. За мэдээж одоо тус хуулийн 35-3-р зүйлд гэмт хэрэг зөрчлийн одоо хэрэг бүртгэл мөрдөн шалах эрх хүхий байгууллага албан тушаалт нь мэдээллийн нууцыг чанд хадгалж шаардлагатай бол мэдээлэгч аюул байдлыг хангах одоо арга хэмжээ авна гэж заасан байдаг тул одоо иргэдийн одоо өгсөн мэдээллийг бол цагдаагийн байгууллагууд чанд нууцлаж одоо хууль заасны хүрээнд бол ажиллах болно. Замын аймгийн зас даргын 2022 оны 1-р сарын 11-ний өдрийн 17-р захирамжийн одоо 4-д уламжлалт сар шинийн баярыг гэр бүлийн хэмжээнд тэмдэглэх бүх шатны төрийн болон хувийн хэвшлийн албан газар аж ахуй нэгж байгуулах нутгийн зөвлөл хамт олонтын зулгалыг зохион байгуулахгүй байхыг бол одоо захирамжид бол тусгаж өгсөн байгаа. За иймд одоо иргэд та бүхэн сар шинийн баярын үеэр одоо цогцгоор тээврийн хэрэгсэлж удаахгүй байх. За минь баярыг одоо гэр бүлийнхээ хүрээнд тэмдэглэхийг одоо цагдаагийн газраас бол уриалж байна. Аймгийн засаг даргын сар шинийн баярыг тэмдэглэн өнгөрүүлэх тухай захирамжинд энэ жилийн сар шинийн баярыг гэр бүлийн хэмжээнд тэмдэглэх бүх шатны төрийн болон хувийн хэвшлийн албан газар, аж ахуй нэгж байгууллага, нутгийн зөвлөл хамт олны золголтыг зохион байгуулахгүй байхыг захирамжинд тусгасан байна. Иймд хард иргэд та бүхэн сар шинийн баяраар согтууруулах ундаа хэтрүүлэн хэрэглэхгүй баярыг гэр бүлийн хүрээнд тэмдэглэж өнгөрүүлэхийг аймгийн цагдаагийн газраас уриалж байна. Дараагийн мэдээ. Аймгийн улс цог орчны шинжилгээний төвөөс өнгөрсөн 7 хоногийн цаг агаарын тойм шин 7 хоногийн урдчилсан төлөв мэдээллийг авлаа. Өөр өдрүүдэд Ус аймгийн ихэнх нутгаар хүйтнээс чангарч 1-р сарын 28-нд нутгийн хойд хэсгээр 27-29-нд зарим газраар бага зэргийн цас арга төлөвтэй байна.
2022 оны 1-р сарын 24-нээс 1-р сарын 31-ний хүртэлх 7 хоногийн цаг агаарын урдчилсан төлбөр өнгөрсөн 7 хоногт харьцуулахад энэ 7 хоногт ихэнх нутгаар хөөтөн байх төлөвтэй байна. Хурд үндэсний хувьд 28-нд нутгийн хойд хэсгээр 27-нд 29-нд зарим газраар фаг зэргийн цас орох бол бусад хугацаанд солигнуулалттай цас орохгүй. Сэтгэхийн хувьд ихэнх хугацаанд баруунаас 3-8 м/с агаарын температур хүйтэрч увснуур тис голын хөндгийг өршөндө 36-аас 41 хэм, өдөртөө 23-аас 28 хэм, бусад нутгаар шөндөө 24-с 29 хэм, өдөртөө 13-аас 18 хэмийн хөвтөн байхаар байна. Ихэнх 21-22-ний шөнө одоо ихэнх нутгаараа цас орж, хамгийн ихэнх одоо баруун туран 4 мм, өндөр ханга малчин одоо 3, хяргас тис зүүн говь ховд 2 мм, улаан гом завхан өмнө говь давст одоо нэгээс одоо 1.6 мм одоо тун зорсон байна. Наранбулаг болохоор 0.9, зүүн анга төргөн сагид сумд одоо 1 мм одоо тун зорсон байна. За саялах энэ 7 хоногт бол нэгээс одоо 8 м/с, өндөр анга сумд одоо 12 м/с гэж одоо хурц өрөхийсэн байна. За агаарын температур ихэнх нутгаар одоо дулаан байсан, уснуур одоо тис холын хөндөгөөр шөндөө одоо 25-аас 34, өдөртөө одоо 16-аас 26 градус, бусад нутгаар одоо 16-аас 29, өдөртөө одоо 9-аас 24 градус одоо дулаан байсан байна. Засны зузаан болохоор одоо малчин одоо 27 см, зүүн анга баруун туран одоо 14, хяргас 12 см, улаан гом 11, тис төргөн 8 см, давуст одоо 7 см, өндөр анга 6 см, сагил 5, завхан одоо 4 см, наран булаг цагаан хайхан 3, ховд өлгий өмнө говь 2, зүүн анга 1 см одоо засан бүрхүүлтэй, бүх мөрөн сумд одоо засан бүрхүүл тогтоогүй байна. За цаашид 7 хоногийн төлөвлөлт одоо хүүхтний ирч одоо чанга баг зэрэг одоо чангарна. 28-нд одоо нутгийн хойд хэсгээр 29-нд одоо зарим газар одоо баг зэргийн одоо цас орно. Салих одоо баруун хоноос одоо 3-аас 8 м/с. За агаарын температур өснөр тис холын хөндөгөр одоо шөндөө 36-аас 41 градус, өдөртөө 23-аас 28 градус. За бусад нутгаар шөндөө 24-аас 29 градус, өдөртөө 13-аас 18 градусын одоо хүйтэн байх төлөвтэй байна. Өнгөрсөн 7 хоногт агаарын температур увснуур тис голын хөндөгөр шөндөө 25-аас 34 хэм, өдөртөө 16-аас 26 хэм, бусад нутгаар шөндөө 16-аас 29 хэм, өдөртөө 9-аас 24 хэм. Бусад сумтай харьцуулахад өндөр ханга сум нь тулаахан байсан бол шөндөө 12-аас 17 хэм, өдөртөө 3-аас 7 хэмийн хөвтөн байсан байна. Цасны зузааны хувьд өнөөдөр өглөөний байдлаар малчин сумд 27, зүүн говь баруун туран сумд 14 см, хяргас сумд 12 см, улаан гом сум 11 см, тис түргэн сумд 8 см, давс сум 7 см, өндөр ханга 6, сагил 5, завхан 4, наран булаг цагаан хайрхан 3, ховд өлдгий өмнө говь сумд 2 см, зүүн ханга сум 1 см засан бүрхүүлтэй байгаа бол бүх мөрөн сумын нутгаар засгүй байна. Гол морин нуурын мөсний цуцаан автомашин явхад хангалттай хэмжээнд бэхжээгүй байгаа тул дээгүүрэн зорчихгүй байхыг цагур орчны шинжилгээний газар болон онцгой байдлын албанаас зөвлөсөөр байгаа нь. Гэвч нуурын мөсөнд цөмөрсөн хоёр осол өчигдөр гарчээ. Ховд аймгийн Дөргөн сумын төвөөс урд зүгт 2 км зайд Өгөөмөр багийн Уур багдаг гэдэг газарт суудлын автомашин Дөргөн нуурын мөсөнд цөмөрч суужээ. Энэ тухай дуудлагыг онцгой байдлын албан 1-р сарын 23-ны 5 цаг 48 минутанд хүлээн авсан байна. Дуудлагын дагуу тус аймгийн онцгой байдлын газрын Эрен хайх аврах ангийн алба хаагчид 100 км замыг дуулан нуурын мөсөнд цөмөрч 10 метрийн гүнд живсэн байсан. Пөрөөс 20 загварын суудлын автомашиныг 15 цаг 5 минутанд татан гаргажээ. Мөн Ховд аймгийн Дөргөн сумаас Севтэ гэдэг газрын жигдээд зорчиж явсан суудлын автомашин Дөргөн нуурын мөсөнд цөмөрч суусан тухай дуудлагыг онцгой байдлын алба 1-р сарын 23-ны 12 цаг 15 минутанд хүлээн авчээ. Улмаар Дөргөн нууранд мөн өдрийн 8 цаг 30 минутанд очиж өөрөө гүйцэтгэж байсан тус аймгийн онцгой байдлын газрын Эрен хайх аврах ангийн алба хаагчид 2 км замыг дуулан Пүрүс 10 цаг бүрийн суудлын автомашин нуурын мөсөнд цөмөрч суусан байсныг 16 цаг 15 минутанд татан гаргасан байна. Нийслэлийн хэмжээнд 2022 оны 1-р сарын 17-ноос 24-ний өдрүүдэд
объектын галт өмрийн 30 аврах ажиллагааны 2 буюу нийтдээ 32 удаагийн дуудлага бүртгэгдсэн байна. Албахагчид галт өмрийн ажилтны мөсөөс 44 нэргний гаргаж аюулт үүсгдэл ослоос 4 нэргний аварч 4.1 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг хамгааллаа. Он гарсаар өнөөдөр хүртэл нийслэлийн хэмжээнд 227 объектын галт өмөр 17 аврах ажиллагааны буюу нийтдээ 242 удаагийн дуудлага байгаа нь өнгөрсөн оны мөнгөтэй харьцуулахад 16.9% өссөн үзүүлэлттэй байна гэж нийслэлийн онцгой мэдээллийн газраас мэдээллээ. Улсын хурлын үйлдвэржилтийн байнгын хорооны ээлжид хуралдаан нар Монгол улсын засгийн газарт чиглэл өгөх тухай тогтоол батллаа. Асахтын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэд оруулах асуудлаар засгийн газар холбогдох байгууллагуудад чиглэл өгөх байнгын хорооны шийдвэрийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын багийн танилцуулгыг улсын хурлын гишүүн Ав Бакер хэлэв. Баялаггүй аймгийн Ногоон Урсумын нутагт байдаг асахтын мөнгөний орд нь стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордод хамардаг өгөөд 1986 онос асахтын мөнгөний ордын хэмжээнд явуулсан төлбөрийн геолог судалгааны ажлууд хийгдэж сүүлийн хайгуулын ажил 1991 онор дуусгуур болсон. Төс ордын нөөцийг хараах нь бүрэн тогтоож амжилгүйгээр хайгуулын ажил зогссон гэдгийг ажлын багийн ахлагч танилцуулгадаа дурдлаа. Ажлын баг нь төс ордыг эдийн засгийн эргэлтэд оруулах асуудлыг эрчимжүүлэхтэй холбоотойгоор Баялаггүй аймгийн удирдлагууд болон холбогдох яамдын болон энэ талын мэрэгжлийн хүмүүсттэй удаа дараа уулзалт хийж санал бодлыг нь сонссон гэлээ. Стратегийн ач холбогдол бүхий томоохон орд болох асахтын мөнгөний ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах нь зайлшгүй шаардлагатай өгөөд үүний тулд тус ордууд нэмэлт хайгуулын ажлыг гүйцэтгэх нөөцийг бүрэн тогтоох, нэмж хайгуул хийх ажлын гүйцэтгэгчийн сонгон шалгуулалтыг холбогдох хууль тогтоомжид нийцүүлэн 2022 оны эхний хагас жил багтаа зарлахыг засгийн газар чиглэл болгохоор тогтоолд тусгаж байна. Мөн тус ордын наривжилсан хайгуулыг бүс нутгийн хэмжээнд гүйцэтгэж нөөцийг шинчилэн тогтоох ажлыг 2024 он багтаа хийх чиглэлийг засгийн газарт чиглэл өгөх нь зүйтэй гэснийг ажлын багийн ахлагч Ав Бакер танилцуулахдаа онцлсан юм. Нэмэгдсэн өртгийн альфан татварын суглааны Эноны эхний сарын ээлжид тохирол өчигдөр боллоо. Энд нийтдээ 37 сая 230 мянган ширхэг баримт бүртгэгдсэн байна. Үүнээс 30 мянган төгрөгийн ацтан 33355 иргэн, 100 мянган төгрөгийн ацтнаар 3292 иргэн, 500 мянган төгрөгийн ацтнаар 318 иргэн, 1.5 сая төгрөгийн ацтнаар 30 иргэн, 3 сая төгрөгийн 1 ацтан тус тодорсон байна. Харин супер шагналын эзэн энэ удаа тодорсонгүй. Энэ удаагийн супер шагнал 20 сая төгрөг байсан юм. Дижитал боловсрол хөтөлбөрийн хүрээнд Увс аймгийн сургууль цэцэрлэгүүдэд ухаалаг самбар хүлээлгэн өгөх арга хэмжээ зохион байгуулагдлаа. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын тамгын газраас бүх салбартаа дижитал шилжилтийг нэвтрүүлж цахим аймаг болох зорилтыг дэвшүүлэн дижитал аймаг ижвэрэн системийг хөгжүүлэх нэвтрүүлэх чиглэлийн ICT Group компанитай хамтран ажиллах санамж бичгийг байгуулсан. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 6-р хурлаанаар Увс аймгийн хөгжлийн 2022 оны жилийн төлөвлөгөөнд боловсрол эрүүл мэндийн салбарт дижитал шилжилтийг эхлүүлэхээр төсөв хөрөнгө суулган баталсан юм. Дижитал шилжилтийн бэлтгэх ажлын хүрээнд Увс аймгийн засаг даргын тамгын газар, аймгийн боловсрол соёл урлагийн газар, Санков Маркетинг Монголия компанитай хамтран Макс Хаб брендийн ухаалаг самбарыг Увс аймгийн сургууль цэцэрлэгүүдэд хүлээлгэн өгөх цаах арга зүйн үзүүлэх сургалтыг зохион байгуулах арга хэмжээ зохион байгуулагдлаа. MBC News мэдээллийн хөтөлбөр тодруулах булангаар үргэлжилж байна. Аймгийн шуурхай штабаас коронавирус халдварын нөхцөл байдлын мэдээлэл цаг үетэй холбоотой зөвлөмжийг хүргэж байна. Өнгөрсөн 24 цагт Увс аймгийн хэмжээнд 176 хүнээс коронавирусын халдвар илэрлээ. Өнгөрсөн 24 цагт Увс аймагт хийгдсэн шинжилгээнээс батлагдсан тоо мэдээлэл хүргэе. 24 цагийн хугацаанд бол PCR шинжилгээ хийгдээгүй, дөрвөлжилсэн шинжилгээ нийт 266 хийгдснээс 176 тохиолдол илэрч нийт батлагдсан тохиолдол аймгийн хэмжээнд 17423 болсон байна. Эдгэрэлт
57 хүн эдгэрч нийт эдгэрэлт 16145 болсон байна. За энэ 24 цагийн хугацаанд бол гэрийн тусгаарлалтанд 916 хүн, а эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа 221 хүн байна. 221 хүнээс хүнд 14, хүн доктор 198, хөнгөн 9 эмчлэгдэж байна. За тэгээд энэ вакцинжуулт бол нэгдүгээр тун бол 52413, хоёрдугаар тунд 48782, гуравдугаар тунд 21064, дөрөвдүгээр тунгийн хамрагдлалт бол аймгийн хэмжээнд 322 хүн хамрагдсан байна. За нийт энэ 221 хүний нийт 266 хүнд лабораторийн төргөвчлсөн шинжилгээ хийснээс нийт 176 тохиолдол илэрсэн гэж байгаа. 176 тохиолдлын бол 51 нь сургууль цэцэрлэгийн насны хүүхдүүд, том хүн 120 илэрсэн байна. Тэгэхээр энэ коронавирусын халдварын нөхцөл байдал энэ сөүлийн ховлуур бол улс орон даяар аймаг орон нутгад нэлээд тархаж байгаа байдал ажиглагдж байна. Тэгэад энэ 24 цагт шинжилгээ хийцсэн байдлуудыг сумдаар нь танилцуулах юм бол Улаанговь сумд 106 тохиолдол илэрсэн байна. Давс сумд 2, Завхан сумд бол 30 шинжилгээ хийхэд 28 тохиолдол нь эерэг илэрсэн. Тэгэхээр энэ шинжилгээ хийх тусмаа хүмүүсийн одоо эерэг илэрч байгаа тохиолдлууд бол нэмэгдэж байгаа. Энэ үзүүлэлт бол цаашдаа сар шинийн баярын тохиолдлуудад нэлээд гарах хандлагатай байна. Зүүн говьд 1, зүүн хангаа 2, Өлгий 1, Өмнө говь 6, Сагал 8 шинжилгээ хийснээс 7 эерэг тохиолдол илэрсэн. Тарайланд 9 хүн шинжилгээ хийхэд 8 нь бол эерэг гарч байгаа. Төргөн 1 шинжилгээ эерэг гарсан. Тэс сумд 2 хүнээс шинжилгээ хийхэд 2 эерэг. Кэргэл сумд 4 хүнээс шинжилгээ хийхэд 3 эерэг. Сагаа хайрхан сум 18 хүнээс төргөвчлсөн шинжилгээ хийхэд 9 эерэг. Нийт ийм одоо хийх тусмаа шинжилгээний эерэг тохиолдлуудын тоо маш их нэмэгдэж байгаа нь энэ вирусын халдвар бол одоо улс орон даяар аймаг орон нутгад тодорхой хэмжээнд гэр бүлийн хүрээнд тархсан байгаа энэ юу нь бол харагдаж байна. Тийм учраас энэ юуны өвчлөлийн нөхцөл байдалтай холбогдуулаад иргэд нэгдүгээрд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яамнаас гаргаж байгаа зөвлөмжийн хүрээнд хүн хоорондын зай барих, маска зүүх, тэгээд дээр нь хүн боогнорсон газар явахгүй байх, дархлаагаа дэмжих, тэгээд дээр нь бол гэр орондоо гадуур сэлгүүцэхгүй байх, нэг ялангуяа баярын цагаан сар болох гэдэг хүмүүс гадуур дотор хөл хөдөлгөөн ихтэй байна. Энэ цагаан сарыг бол одоо бид хийхгүйгээр нэг удаа өнжөөд сахимаар зулгалтай хийгээд дээр нь гэр бүл хайртай хүмүүсийнхаа нэг удаа бид нар хамгийн гол чухал юм бол эрүүл байх юм бол дараа жилийн цагаан сар одоо бид нар хийх боломж нөхцөл бүрдэнэ. Тийм учраас гэр бүлийнхээ эрүүл мэндийг сайн хамгаалаач. Бид нар гэр орондоо хүрээд бусад хүмүүс халдвар тараацсан ийм хүмүүс гадуур дотор яваад одоо үйлчлэгээний байгууллагуудаар ингээд мэрсээр харагдаад байна. Тийм учраас энэ одоо зөрчлийн хууль, бусад хууль тогтоомж, онцгой нөхцөл байдлын үед бол халдвар авсан хүмүүс бусдын дунд битээ яваач. Халдвар хамгааллынхаа дэгдлмийг мөрдөөч. Бусдынхаа эрүүл мэнд, гэр бүлийнхээ эрүүл мэнд, бусад аймаг сум орон нутгийнхаа хүмүүсийн эрүүл мэндийг анхаарч энэ өвчнээ халдварыг цаашдаа түгээхгүй байх, давтан гинжин холбоо үүсгэж нэгэн олон чиглэлээр одоо тархаахгүй байхын тулд иргэд нэлээсэн анхааралтай хандуулах шаардлагатай байна. Тийм учраас хувийнхний хариуцлагын асуудал чухал. Эрүүл мэндийн яам засгийн газраас тодорхой шийдвэрүүдийг гаргаад үе шатндаа цагаан сарыг бол зөвхөн гэр бүлийн хүрээнд тэмдэглэнэ гэсэн ийм чиглэл өгчсөн байхад одоо бусд айл хонор хэсэж цагаан сар тэмдэглэх баяр ёслолын бэлтгэл хийх тодорхой хэмжээнд ийм асуудал үүсгэж өөртөө болон бусдад эрүүл мэндэ хохироож эрсдэл үүсэхгүй байхыг л та бүхнээс зөвлөж байгаа. Бид нар энэ эрүүл мэндийн байгууллагуудаас гаргаж байгаа зөвлөмж бүх мэдээллүүдийг тодорхой үе шаттай байгууллагуудаа хүргээд манай эрүүл мэндийн шашатны байгууллагууд тодорхой хэмжээнд ажиллаж энэ хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалахын тулд 24 цаг нүд чавчилдгуудыг ажиллаж үйлчлэгээ үзүүлж байгаа шүү. Энэ эрүүл мэндийн бүрэн байгууллагатай хүмүүсийн бас хүндэтгээрээ энэ хүмүүс чинь бас адилхан хүн шүү дээ. Модоор хийсэн, томроор хийсэн бий цогц байхгүй шүү. Ийм учраас эрүүл мэндэ хамгаалахын тулд иргэн өөрөөсөө хамаарах бүх юм аки эрүүл мэндийн байгууллагууд нь тодорхой шат шатандаа үйл ажиллагаагаа цогц хэлбэрээр явуулаад та бүхний эрүүл мэндийг хамгаалах тохиолдолд нэлээд ач холбогдлоогоо явуулж байгаа. За тэгээд энэ сүүлийн үед бол гэр бүлийн хүрээнд хүүхдүүд өвчлөх хандлага ихтэй байна. Жирэмсэн эхчүүд, ахмад насны хүмүүс, тэгээд суур өвчтэй хүмүүстэй нэлээд анхаарлаа хандуулаач. Энэ өвчний хүндрэл нь бол суур өвчтэй хүмүүс, дээр нь бага насны хүүхдүүд, жирэмсэн эхчүүдийг
нэлээд одоо онцгой анхаарч гэр бүлийн хүрээнд гадуур явахгүй байх. Одоо ярээсээ бид нар гэр орондоо явбал нэг гэрээс нэг л хүн явдаг ажил гэр гисний юм замаар. Тэгээд засгийн газрын шийдвэр гараад орон нутгийн байгууллагын шийдвэр гараад ажлын цагийг богинсгаад өвтсөн байгаа. Тодорхой хэмжээний төрийн байгууллагууд цахимаар боломжтой нөхцөлд бол ялангуяа 0-5 насны настай хүүхдүүдтэй эцэг эхчүүд бол гэрээр ажиллаад танхимын юмд бол зөвхөн оролцож зөвхөн зайнаас одоо ажиллах юм боломжийг бүрдүүлээд өгсөн байгаа тохиолдолд бол ажлын нэгтрэл энэ төр бол ачаал байхгүй байгаа. Тийм учраас иргэн бүр өөр өөрийнхөө бусдын эрүүл мэндийг хамгаалахын тулд энэ хувилбарт энэ одоо өвчнөөс бид нар ангид байж энэ цагаан сар нэг дүгээрт биш эрүүл мэнд нэгдүгээрт бидний эрүүл мэнд бидний гарт байгаа шүү гэдгээс анхаарч цаашдаа бид нар эрүүл байх юм бол ураг төрлөөрөө ах дүүгээрээ сумаараа аймагаараа дараа жилийн цагаан сарыг тэмдэглэх тийм боломж бидэнд нээлттэй байгаа шүү. Тийм учраас эрхэм юу болвол эрүүл мэндэ хамгаалж энэ одоо зөвлөмж мэдээллийг тавхан бас хэрэгжүүлж ажилласаа гэж хүсэж байна.